Эй! За, сайн уу ахаа. За, юу байна даа? Танаас харин юм гуйх га дөө. За, хулх лүүгээгүй чи шаад байгаа боль. Шаал онигоотой юм. Ая, нэр оргин авах гэхээр мөнгө хүрдэггүй юм аах. Үгүй ээ, тэгээд олигтой ажил төрөл олж хий. Над шиг өөрөө мөнгө ол, хуруу хумсаа золь заа юу. Аа. Зүгээр энгийн цагаан цулгуй подволк чамд илүү зохино. Clean white tees fresh байх нь чухал охин шүү. Аа, за. Чи тэр дээр бааранд Балантайн суугаад байсан үгүй юу? Аа, харин тэр нөгөө нэг ах найзын төрсөн өдөр болоод. Чи ядаж single malt ууж бай. Тэгээ наа үс мүсээ засуулаа. Barber shop-д хамгийн багадаа 7 хоногт нэг ор. Харин таныг мөнгө зээлчүүл нэг засуулах гал. Надад чамд зээлээд байх мөнгө байхгүй. Чи ер над шиг банзан гитар дээр хэдэн ая тоглож сур. Тэгээд тэр гадаадын гоё залуучууд шиг гоё гудамжинд гитар тоглоод өөрөө мөнгө ол. Юу яриад байгаа юм бэ? Та өөрөө мөнгө байна хүрээд ир гэдэг хэдсэн мэт. Байсан юм аа. Гэтэ сая алдчихлаа. Та наадахаа одоо болино штэ хаа. За, 50-ад алдсан ч sorry. Тэр чинь ч бас flex штэ. Чи ер нь мөнгөөр яах гээд байгаа? Харин ахаа маа нэг найзын найз охины төрсөн өдөр болох гээд. Маа найз тарих хөрөх юм мөнгө байдгүй. Үгүй, тэгээд тэр найзын найзын найз охин чамд ямар хамаатай юм? Харин би ч хамуудынхаа төлөө үхэж мэд тийм л тэнэг хүн штэ. Тэр нь одоо миний flex юм уу да? Ха, их юмараа flex хийх юм шүү дээ. Чамд М банк байгаа зү. Өө, чи одоо гоё залуу хүн байж гоё cool банкны данстай болооч. Гэрээгээ онлайнаар байгуулчих болно гэж л бод. Тэгээд М банкны харилцагчид 480 мянган төгрөг хүртэлх зээлийг олон талын юм шаардлагагүйгээр зээлж аваад нэгээс 12 сарын хугацаанд төлж болдог байхгүй юу? Арыг чинь бол баттай. Аа, ойлголоо хаа. Би одоо тэгвэл татаад газ гэрээгээ байгуулчих. Ёстой баярлалаа хаа. За, зүгээр. Чи харин энэ 7 хоногт амралтын өдөр надтай тэр Гашуурд явж миний авсан шинэ газарт дугуй зооно шүү. Аа, манайс баасангаас нэг мөртлөө ажиллаж байгаа хаа. Зав гарах байх нэг тэгэхээс. За, баярлалаа хаа, баяртай.